2 жил гаруй бас энэ хэрэг явлаа. Тэгээд өнөөдөр бол шүүх хурал эцсийн байдлаар ер нь шийдвэр гарах болоо. Хамгийн гол нь шүүх хуралд бас та энэ одоо Monroe компани дээр үүсгэсэн замын одоо асуудлаар та бондын мөнгнөөс хэмжээний мөнгө зарсан гэдэг. Энэ асуудал дээр та ямар байр суртаа юм бэ? Наад улс нь бүгд хотдой. Адилхан төлөвийн зөвшөөрөхгүй. Шийдвэр гарах байх. Шүүх одоо шийдвэрээ гаргана гэж найдаж байна. Эрүүл зөв шийдвэр гарах байх. Тэ мэ? Өнөөдөр бүл шийдвэр нэг талтаа гараасаа гэж бодож байна. Нэг 2 жил биш. 17 дуусах үед асуудлыг чинь 13 оноос хойш 5-6 жил одоо нэр төр талдсан үйлдэлийг хийж яваа. Сэтгүүлч та нар мэдээлэлээ буруу аваад буруу мэдээлэл өгж яваад байна. Энийг одоо энэгээр шийдэх ба. За буруу авсан мэдээллийг та залруулж бас. Шийдвэрийн дараагаар би залруулах хийж эхэллээ. Яг одоо ямар үндслээр хэрэг үүсгэсэн ба? Төлөвд орохгүй шүү. Сайн байна та. Тэгэхээр бас энэ хэрэг бас удаашралтай ингээд шийдэгдэх явж. Өнөөдөр бас яг шүүх хурал болж штэ. Тэгэхээр шүүх хурал ямар байр сууриас та оролцож байна? Шүүх хуралдаан босчих дээ гахаас асуулт агаар зөөе. Яг ямар асуудлаар бас хэрэг үүсгэсэн энэ үүсгэсэн хэрэг дээрээ та бас хүлэмжширч байна ямар байр сууриас? Юу ч үгүй шүүх хэрэг дээ. Бонд мөнгөтэй холбоотой асуудал дээр та ямар тайлбарлах вэ? Юу шүүг юм? Одоо эдийн засгийн хөгжлийн сайд байх та. Монгол улсад гаднаас 1.5 тэрэм доллар оруулж ирсэн. Авч гараагүй. Тэрүүгээр их бүтээн байгуулалт хийгдсэн. Тэрний үр дүн Монголын ардам хөвтөж байгаа. Энэ орон сууцны 8% зээлвэж бондын үр дүн. Энэ олон замууд байна. Хот хөдөөгийн тийм биз дээ. Гудамж зүс гэдэг юм уу? Аймгийн замууд энэ бондын үр дүн. Энэ шинээр болсон цахилгаан станцууд олон жижиг дунд үйлдвэрүү тийм биз дээ. Эдгээр бүгдөө бондын үр дүн. Аа Чингис бондын хувьд бол 1.5 тэрэм доллар орж ирээд засгийн газрын хөгжлийн банкд байршуулад хөгжлийн банкчаар дамжуулаад бүтээн байгуулалт хийгдсэн. Аа тэр нь бүгдөө бүтээн байгуулалт хаагдсан. Одоо Чингис бондтой холбоотой өр явуулгын асуудал Монгол дотооддоо байхгүй. Гадаадын хувьд гэх юм бол 500 сая доллар төлөгдсөн байж байгаа. 1 тэрэм доллар нь 22 төлөгдөн. Тэр нь асуудал байхгүй. Хөгжлийн банкар дамжуулж байгаа одоо энэ асуудал үүссэн гэж одоо бас одоо дахиад нэг шалгана гэж. Чингис бондтой холбогдсон асуудал Хөгжлийн банкар дамжиж хэрэгжээ дууссан. Одоо хөгжлийн банкын дээр Чингис бондын үлдэгдэл гэдэг юм уу? Чингис бондтой холбогдсон тий зээл гэж юм байхгүй. Тэр бүгдөө 2016 оны 12 сарын 30-ны өдөр одоо энэ 16-ны сонгуулийн дараа штэ энэ Ардын намын засгийн газрын үед хаагдсан. Бүтээн бол хийгдсэн. Үр авлага дууслаа гэд хаацсан. Тэр Батбаяр гэдэг хүн яг ямар үндслээр буруу талаа? Намаг одоо гэх юм засгийн газрын тогтоол гаргахад алуужуулс процессд алдаа гарсан гэсэн асуудлаар ярьж байна. Тэр мэдээж огт үндэслэхгүй зүйл. Тийм учраас энэ хэрэг бол рискгүй бол нэг төлөвт итгэдэг гэсэн. За баярлалаа.